бизнес эрхлэгчдийн хувьд бас хөрөнгө оруулагчдын одоо эрх ашигыг хамгаалах төв дээр энэ 7 хоногийн туршид бас ажиллаж байгаа. За ер нь одоо аялал жуулчлалын салбарт үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүсийн хувьд за ялангуяа одоо жуулчны баазууд бусад одоо чиглэлээр одоо тал талаас оролцож байгаа энэ оролцогчдын хувьд яг нөхцөл байдал яг ямар байна? Ер нь хэр одоо өөдрөх хүлээлт ямар байгаа бол? За ерөнхийдөө одоо 2025 оны байдлаар Монгол улсад одоо хөрөнгө оруулалт хийгээд аялал жуулчлалын салбарт үйл ажиллагаа явуулж байгаа 2700 орчим аж ахуй нэгж одоо бизнес эрхлэгчид байна гэсэн ийм тоо судалгаа байна. Тэгээ өнгөрсөн өдрүүдэд эдийн засгийн хөгжлийн яамны дэргэд байгуулагдсан хөрөнгө оруулагчдын эрх ашигыг хамгаалах төв дээр ерөнхийдөө яг маань салбарт үйл ажиллагаа явуулж байгаа. За олон жилийн туршид болон одоо шинээр үйл ажиллагаа эрхэлж байгаа бизнес эрхлэгчид ер нь цуглаж яг тулгамж байгаа асуудлуудаа ярилцлаа. За нэгдүгээр бол мэдээж нэг улирлын хамааралтай байдал буюу одоо Улаанбаатар хотод зочид буудлууд бол орон нутгийн зочид буудлууд маань жилийн одоо дүүргэлтэн 40-50% хамгийн дээдл нь байна. Тэгэхээр энэ улирлын хамаарлыг бууруулах, өвлийн улирлынхаа одоо борлуулалтыг хэрхэн үүсгэх юм, энэ дээр одоо төр засгийн бодлого ямар байх юм. За нэг ялангуяа хөдөө орон нутагт байж байгаа жуулчны баазууд маань за магадгүй одоо хөвсгөл нуург яриа л да тэгэхээр зуны 3 сар ажиллаж байна. Тэгээд өвөлдөө бол нэг мөсний баяр гээд нэг 7 хоног л үйл ажиллагаа нь сэрэгдэг. Тэгэхээр нэг өвлжөнгөө одоо үйл ажиллагаа ингээд хаалттай байх нь өөрөө бизнес эрхлэгч хөрөнгө оруулалтаа эргэх нөхөх хугацаа асруудаан байна гэд тэгээд энэ мэдчлэн ер нь бол за нөгөө төгөөр бас дахиад нэг тулгамж байгаа асуудлууд нь болохоор бизнес эрхлэгч альва нөгөө зөвшөөрлийг авахад жуулчны баазаар одоо жишээ авахад худгийн зөвшөөрлөөс ахуулаад газрын зөвшөөрөл, цахилгааны техникийн нөхцөл гээд ингээд 10 гаруй бизнесийн байгууллагууд одоо 10 гаруй төрийн байгууллагуудаас зөвшөөрөл одоо бүртгэл мэдээлэл авах гэж ингэж маш их цаг хугацааг зарцуулдаг. Гэх мэтчлэн ер нь олон асуудлуудаа яг өдөр тутам тулгамдж байгаа. Тэгээ бизнесээ доктортой үргэлжлүүлэх, ер нь цаашдаа урт хугацаанд ажиллахад асуудлуудаа ер нь нэлээд сайн тодорхойлж ярилцаж авч байна. Яг улирлын хамаарлыг бууруулах гэдэг асуудал бол байнга яригддаг. Угаас л Монгол улс одоо 4 улиралтай за одоо өвлийн улирал жуулчин байдаггүй, за дүүргэл бага байдгаа гэж ярьдаг. Энэ дээр одоо жишээ нь одоо бизнес эрхлэгчдийн зүгээс тодорхой ямар нэгэн одоо шийдэл санал болгож байгаа шийдэл байна. Ерөнхийдөө яг 100 жишээлбэл Улаанбаатар хот гэлгүй Монгол улс одоо 6-аас 10 сарын хугацаанд жуулчдын бол нөгөө эд улирал байдаг. Гэтэл нөгөө энэ улирлуудад олон улсын арга хэмжээнүүдийг давхцуулаад жишээлбэл энэ жил нөгөө COP17 Улаанбаатар хотод хийхээр нөгөө жуулчдаа бид нар Улаанбаатар хотод тэртэргүй одоо дүүрэн байдаг улиралд ийм олон улсын арга хэмжээг давхцуулж хийхгүй байх. Нэгдүгээрт энэ бол уг нь төрийн зохицуулалтын зүгээр шийдвэр байж болно. Тэгээд одоо энэ жил гэхэд Улаанбаатар хотод бид нар жуулч авч чадахгүй. Тэгэхээр олон улсын нислэгүүдээ орон нутаг руу авахаас үр зайлшгүй тийм нөхцөл байдал үүсэж байгаа. Тэгэхээр олон улсын нислэгүүдийг орон нутагт авахаар орон нутгийн одоо нисэх буудлын хүчин чадалтаа хацаас ахуулаад ер нь бас асуудлууд байна. Тэг өнгөрсөн хугацаанд өнгөрсөн 2025 оны 100 бол хөвсгөл бүгд найрамдах Солонгос улсын чиглэлд нэг 10 нислэгийн шууд нислэгүүдийг хийсэн. Гэтэл энийг болохоор бас төрийн ямар нэгэн нөгөө дэмжлэг байхгүй. Цэвэр одоо Хүнээр компани одоо Монголын аялал жуулчлалын салбарт бас үйл ажиллагаа явуулж байгаа Чандман Түр гэдэг 2 компани өөрөө бие дааж бүх зарлага гаргаад ингээд зохион байгуулсан байна. Тэгэхээр нөгөө төр өөрөө одоо төсвийн хөрөнгө оруулалт, төсвийн зарцуулалтыг гадаад сурталчилгаа гэх мэт яг нөгөө аялал жуулчлал бодит өсөлт үзүүлэхгүй үйл ажиллагаанд зарцуулж байснаас магадгүй яг энэ нөгөө олон улсын нислэг нэмэгдүүлж байгаа компаниудаа чиглэсэн дэмжлэгийг үзүүлэх гэдэг юм уу? Энэ байгаа онсон хамтарч ажиллах ийм одоо механизмыг бий болгол илүү одоо бодит үр дүн гарна гэсэн ийм одоо саналуудыг бол хувийн хвшлүүдээс тавьж байна. Тэгээд энэ 2026 онд бол өмнө говь тэгээд дээрэс нь хөвсгөл ховд гэсэн чиглэлүүдэд олон улсын нислэгүүд одоо захиалах гад зуны жуулчдын авах гээд бэлтгэсэн бай. Тэгээд энэ дээр бас төрийн нөгөө дэмжлэг нь ойлгомжгүй байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр бол ер нь хамтарч ажиллах тийм одоо боломжийг л эрэлх хийлж байна гэсэн үг. Яг Монгол улсын хувьд бол жилдээ 1-2 сая жуулчин хүлээж авах юм зорилттой. За гэхдээ одоо юу гэдэг жижиг зах зээл дээр олон одоо авиакомпани өрсөлдөө зах зээл маань одоо хэтэрхий юм өрсөлдөөнтэй одоо тэг өмнгийн шуурганд орж ийнө гэд зарим одоо авиакомпани одоо удирдлагууд бол хэлжсэн. Тэгэхээр одоо жишээ нь өвлийн улиралд ялангуяа чартер нислэг гэд маш ихээр монголчууд гадагшаагач их явж байна. Гаднаас бас ирж байна. Spring Airlines ч гэдэм үү сүүлийн одоо саруудад бол шинэ авиакомпаниуд нэвтэрч ирж байна. Тэгэхээр энэ дээр ер нь зах зээлийн одоо зохицуултыг яг яаж хийх ёстой гэж та бүхний зүгээс харж байна.
Тэгэхээр харин зах зээлийн өсөлт ялангуяа нөгөө монголчуудын гадагшаа гарч байгаа урсгал дээр чартер нислэгүүд гээд нөгөө хямд үнэтэй одоо гадны авиакомпаниуд орж ирж байгаа. Гэтэл энэ өрсөлдөөнд нөгөө бүх одоо төрийн ямар нэг дэмжлэггүй санхүүгийн болон одоо хөнгөлөлтөө зээл гээл тэ олон асуудлуудыг дэмжлэггүйгээр одоо бие дааж хувийн гишүүл маань үйл ажиллагаа явуулж байгаа одоо Хүннү Air, Air Mongolia гээд хоёр ижлийн хоёр авиакомпани маань тэ ер нь бол энэ өрсөлдөөнд тисэж үлдэхэд бол бид нар хүндрэлтэй шүү гэдэг бодит асуудлууд бас хөндөж ярьж байна. Тэгэхээр нөгөө хямд үн гээд дотоодын дөнгөж одоо би даагаад явж байгаа авиакомпаниудаа энэ зах зээл дээр ингээд тоглох боломжгүй болох юм бол бид нар баг одоо онгоцууд аваад өөр улсад очиж одоо тэг үйл ажиллагаагаа эрхлэхээс өөр аргагүй болж байгаа гэдэг нөхцөл байдлаар ярьж байна л та. Тэгэхээр энэ дээр бол уг нь зохицуултын шин чанартай одоо дэмжлэгүүдийг хийж болох юм. Жишээлбэл одоо аялал жуулчлалын хөнгөлөлтөө зээл гээд энэ жилээс засан газар гарна гэж зарласандаа авиакомпаниудыг оруулах тий. За нөгөө төгөр одоо энэ орон нутгийн нислэг буюу энэ олон улсын нислэгүүд дээр тодорхой хэмжээний татаасны бодлого бусад улсад байдаг жишг байдаг тий. Магадгүй одоо нэг нисэх буудлын татааснаас хөнгөлөх тий. За жишээлбэл нисэх буудлын татаас бол энэ газрын үйлчилгээний төлбөр гэх мэтчлэн дэмжиж болох зохицуултуудыг ялангуяа энэ өвлийн нислэг дээр тэгээд бүс нутгийн нислэгүүд дээр хийх. За магадгүй одоо төрийн албаагчдын маш их одоо олон улсын одоо төсөл хөтөлбөр томилтууд гадагшаа чиглэдэг энийг магадгүй дотоодын авиакомпаниараа үйлчлүүлдэг байх ч гэдэм үү те ийм зохицуултын шин чанартай эхлээд асуудлуудыг тэгээ ялангуяа дотоодын зах зээлийн хамгаалтыг бас хийгээч гэдэг саналууд ирж байна. Яагаад тэгэхээр нөгөө магадгүй одоо Солонгосын жуулчид дээр ч гэсэн гардаг нэг нөхцөл байдлууд нь яг Солонгосын авиакомпаниараа ирээд тэгээд Солонгосын хөрөнгө оруулалттай компаниудаар үйлчлүүлээд дотоодод үлдэж байгаа өр өгөөч гэдгээ бид нараас зөвхөн тооны араас хөөцөлдөх биш эдийн засгийн үр ашиг талаасаа бас нэлээд харах шаардлага үүсэж байна гэдэг ийм одоо нөхцөл байдлыг бас аж ахуйн нэгжүүд маань гаргаж тавьж байна л та. Тэгэхээр засгийн газрын хувьд бол 2030 он гэхэд за ерөнхийдөө бол одоо цаашдын зорилтоо бол нэлээд томоор тавьсан. За нэг жуулчнд одоо зарцуулах одоо Монгол улсад зарцуулж байгаа ам долларын хэмжээ бол 2000 орчим ам доллараа гэсэн юм тооцоо гаргасан байна. Ер нь одоо Монгол улсын хувьд бас энэ 2000 ам доллараас илүүгээр нэмэгдүүлэх за Монгол улсад хүртэх өгөөжийг нэмэгдүүлэх боломж байгаа юу? За тэгээд нөгөө засгийн газраас жуулчдын тоог зарлахдаа жуулчдын тоог зарлахдаа нийт ирж байгаа жуулчдын тоог шууд одоо автоматар $2000 нэг жуулчин гэж үржүүлээд эдийн засгийн үр өгөөжийг зарлаад байгаа нь өөрөө бас нөгөө бас олон улсын аргачлалынхаа дагуу харьцангуй бас буруу бодлого болоод байгаа. Жишээлбэл энэ өнгөрсөн 2025 онд ирж байгаа 850 мянган жуулчид маань болохоор янз бүрийн зорилгоор олон одоо зорилгоор ирж байгаа. Жишээлбэл энэ жуулчдын дийлэнх хувь нь бизнес аялагчид буюу Улаанбаатар хотод байрлаад бизнесийн зорилгоор ирчээд буцаж байгаа бол 2-3 хоног дийлэнх бизнесийн одоо жуулчдын хугацаа байдаг. Дундаж аяллаа хугацаа нь. Тэгэхээр 2-3 хоногт бол $2000 зарцуулах бол боломж байхгүй. Үндсэн яг одоо амрах ялангуяа энэ хөдөө орон нутагт яг жинхэнэ аяллаа шугамаар ирж байгаа жуулчид бол Монгол банкны хийсэн судалгаагаар 9-10 хоног дунд чинь аялж байгаа. Эдгээр жуулчид бол $2000 орчим долларыг зарцуулж байгаа. Тэгэхээр нөгөө аль улсын жуулчид ямар зорилгоор ирж гин тэгээд одоо ямар жуулчтанд амгаалж гин гэдгээс бид нар энэ нөгөө жуулчдынхаа тоон дээр дотор нь бас нөгөө задлж үзэж энийг эдийн засгийн үр өгөөж анализ хийх шаардлага гарч байгаа. Тэгэхээр магадгүй одоо яг жинхэнэ аялахаар ирж байгаа зорилттой жуулчид маань 200-300 мянга байгаа юм бол энэ тоогоо ирээдүйд яаж өсгөх вэ гэдэг рүү бид нэр илүү анхаарах шаардлага гарч байгаа гэсэн. Магадгүй одоо энэ дээр яаж өсгөх вэ гэдэг дээр дотоодын үйлчлэгээр ч юм уу энийг одоо нөхөх боломж байгаа юу? Мэдээж энэ үйлчлэгээн дээр бас нэлээд асуудлууд яригдлаа. Яагаад тэгэхээр одоо өнгөрсөн хугацаанд бол бид нөгөө ковидын дараа эргэн сэргэлтийг авах гэж хичээлээ. Одоо бол нэгэнт эргэн сэргэлтийг авчихсан юм чинь бид энэ бүтээгдэхүүн үйлчлэгээний чанар руу анхаарахаас өөр арга байхгүй. Жишээлбэл одоо тэрэлж юм уу за хөвсгөл дээр очиод нэг сайхан байгаль дээр очичоод өөр хийх активити байхгүй тухайн жуулчинд санал болгож байгаа бүтээгдэхүүний чанар нь цөөн тэгсэн мөртлөө асар их тооны магадгүй нэг газар одоо 140-50 жуулчны бааз үйлчлэгээний байгууллагууд байгаа гэдэг. Тэгээ тэдний доторх одоо бүтээгдэхүүн үйлчлэгээний ялгарл за үйлчлэгийг хүргэж байгаа тэр чанар за нөгөө төвөр түүнд нэмэлт ямар бүтээгдэхүүнүүд байх юм. Тэгээ Монголын аялал жуулчлал дээр одоо яг ийм зорж гардаг хэдэн бүс нутгаас өөр шин одоо дестинейшнүүдийг бид нар яаж нэмэх юм гэдэг асуудлууд гарч байгаа. Тэгээд магадгүй одоо засгийн газраас зүүн бүс рүү түүхэн аялал жуулчлалын нэлийн хөрөнгө оруулалтуудыг хийсэн. Тэгвэл одоо энийг аялал жуулчлалын хөтөлбөр маршрутанд оруулах. Одоогоор бол яг зүүн бүсийг чиглэсэн дотоодын жуулчдаас илүү гадны жуулчдын урсгал
урсгал бол асар бага байгаа шүү дээ, тий. Тэгэхээр энийг бол шинэ маршрутанд оруулах, нөгөө төгөр одоо энэ сонжин болдог. За Чингисийн музейгээс өөр жуулчдад зориулсан томоохон хэмжээний хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтуудыг хийх. За тэгээ кластеруудыг хөгжүүлэх. Одооний ялангуяа монголчуудын мэдж байгаагаар Вьетнам гэхэд чинь яг одоо Вин гэдэг том резортууд, тий, том комплексуудыг барьж байна. Тэгэхээр энэ мэтчлэн хөрөнгө оруулалтыг бид нэр дэмжих юм бол магадгүй бас монголчуудын ялангуяа нөгөө хүүхдийн амралтаар гадагшаа гарч байгаа энэ асар их урсгал маань бас дотоод дөвлдөх боломж бий болох юм боломж байна гэж үзэж байна. Нэг зүйлийг яг уу одоо хэрэглэгч талаас нь харах юм бол за дотоодд одоо аялнаа гэд харахаар хит өндөр үнэтэй байна гэдэг шүүмжил бол байнга ярддаг. За ялангуяа одоо дундаж төлбөр төлөх чадамжтай аялагчдын хувьд те дотоодын аялагчдын хувьд бол маш өндөр үнэтэй бараг ингэснээс одоо гадагшаага аялсан зардлын хувьд илүү хямд байна гэдэг харьцуулт байнга явдаг шүү дээ. Тэгэхээр энэ дээр аялал жуулчлалын үйлчлэгээ үзүүлж байгаа компаниуд, бизнесүүд, жуулчны одоо баазууд те эдгээр ямар одоо байр суурьтай. Тэгэхээр ер нь яг энэ хамаг асуудал маань улирлын амарлаас эхэлдэг. Яагаад тэгэхээр 3-4 сар тий хөрөнгө оруулалтаа хийсэн одоо дундаж резорт 4-5 тэрбумын хөрөнгө оруулалтыг хийгээд одоо резорт жуулчны бааз байгуулчаад 3 сар үйл ажиллагаа эрхлээд байгаа болохоор үнэ өндөр ойлгож жилийнхээ ашгийг олох гэж хичээж байна тий. Тэгэхээр магадгүй эхлээд бид нар дотоодын жуулчдаа дотооддоо аялдаг энэ соёл энэ одоо заншлыг бий болгох энэ дээр бас төрөөс тодорхой хэмжээний бодлогоор дэмжих ингэсэн тохиолдолд жуулчдын урсгал нэмэгдсэн тохиолдолд үйлчилгээний байгууллагууд нь магадгүй нэг 6-аас 7 сар 10 сар тий жилийн турш үйл ажиллагаагаа явуулчих юм бол зөвхөн 103 сар үйл ажиллагаа явуулдаг зардлаа бусад сардаа хуваагаад үнэ бууруулах боломж байгаа. Үүний тулд үйл ажиллагаа явуулах хугацаа уртсах шаардлага гарч ирж байгаа. За тэгээд нөгөө төгөр яаж юм гэхээр Монголын элч хурцлын салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдийн маань 20-30% нь л жилийн дөрвөн улирал ажиллах боломжтой буюу дөрвөн улирлынх байна. Тэгэхээр дөрвөн улирлынх болоход нөгөө хөрөнгө оруулалтын асуудлууд тулгамдж байгаа. Тэгэхээр хөнгөлөлтөө зээлийн бодлохоор дөрвөн улирал ажиллах боломжтой үйл ажиллагаагаа өргөтгөх аж ахуй нэгжүүдийг бас дэмжих юм шаардлага гарч ирж байна. За одоо зах зээл дээр бас нэг өрсөлдөөний талаар яригдж байгаа. За гадны одоо зочд буудлууд Улаанбаатар хотод шинээр нэгтгэж байна тий. 1-2 одоо том зочд буудал бас одоо ойрын хугацаанд нээлттэй их чинь. Тэгэхээр ерөн зүгээр энэ зөвхөн зуны улирал өндөр дүүргэлттэй байдаг одоо ийм зах зээл дээр шинээр гаднаас одоо зочдуудлууд за магадгүй одоо 5 одны ч юм уу зэрэгэлтэй зочдуудлууд орж ирэх одоо байгаа зах зээлийн өрсөлдөө яг яаж өөрчлөгдөх вэ? Ер нь бол бид нэр ер нь одоогийн зах зээл дээр илүү өрсөлдөх гэхээс илүү зах зээлээ тэлэхтэр л анхаарах хэрэгтэй л доо. Тэгэхээр аялал жуулчлалын өөр хэлбэрүүдийг хөгжүүлэх юм биднэрт боломж байгаа тий. Магадгүй зүгээр одоо түрүү хэлсэн яг аялын шугамар хөдөө аялдаг энэ жуулчдын урсгалаас гадна бизнес аялагчид MICE буюу тий энэ хурал зөвлөгөөн, олон улсын үзэсгэлэн арга хэмжээ гэх мэтчлэн бид нэр өөр арга хэмжээ ялангуяа энэ сая COP гэх мэтчлэн арга хэмжээг аялал жуулчлалын бус улирал зохион байгуулах юм бол бид нэр нөгөө зуныхаа peak season, high season дээр одоо бодлуудынхаа дүргэлтийг жуулчдтайгаа булаацалтах биш бусад одоо бусад улирал руу буюу одоо идэхгүй улирлууд руу ингээ хуваарлах боломж байгаа. Гэх мэтчлэн биднэрт бол улирлын хамаарлыг бууруулах боломж нь их байна. Нөгөө төгөр олон улсын энэ сүлжээ хөрөнгө оруулалт орж ирэх хэрээр мэдээж эн чинь олон улсын мэдлэг мэдээлэл те чадамж бас энэ ноу хав орж ирж байгаа. Тэгэхээр гадны хөрөнгө оруулалтыг энэ салбарт илүү татах дотоодынхыг бид нар магадгүй зүгээр илүү бүтээгдэхүүн үйлчилгээ ялангуяа үндэсний онцлогтой тий илүү юм чанаржуулах ийм одоо өрсөлдөөнд илүү бэлтгэх хэрэг зайлшгүй гарч байна гэж ингэж харж байна.